За өнөөдөр Венецийн Биналын талаар та бүхэнд мэдээлэх болно. Дэлхийн ихэнх улс түмэн бол Итали дуудлагаар нь буюу La Biennale de Venezia гэж дууддаг юм байна. Бинал гэдэг нь болохоор 2 жил тутам болдог аливаа үйл ажиллагааг тодорхойлдог үг юм байна. 1895 оноос үйл ажиллагаагаа эхэлсэн энэхүү наадам дэлхийн модерн урлагийн хамгийн нэр хүндтэй том үзэсгэлэн болоо зогсохгүй. Өдгөө түүний эргэн тойронд театр, кино хөгжмийн наадамч зохиогддог болж урлагийн нүсэр том баяр болсон байна. Анх Венец хотын зөвлөлөөс зөвхөн Италийн урлагийн үзэсгэлэн маягаар эхэлж байсан бол 1907 оноос эхлэн бусад улсууд ч ихийг сонирхон анх Бельги улс павильоны нээснээр олон улсын шинжтэй болсон байна. Наадмын нэр хүнд өссөөр 1920 оноос эхлэн тухайн үеийн хамгийн нэр хүндтэй уран бүтээлчид оролцож эхэлсэн. Жишээлбэл 1910 онд болохоор Густав Климт тусгай өрөө захиалан уран бүтээлээ үзүүлсэн бол Густав Кюрбе Пикассо нарын ч бүтээл заларчээ. Үүнээс хойш орчин үеийн урлаг хөгжүүлсэн улс бүр өөрийн павильоныг тэнд нээхийг хичээх болж 1914 он гэхэд Бельги, Унгар, Герман, Их Британи, Франц, Орос улс тус павильонтой болжээ. Ингээд Венецийн 60 дахь удаагийн Биенал нь 2024 оны 4-р сарын 20-наас 11-р сарын 24-ний хооронд болно. Олон улсын дүрслэх урлагийн Венецийн Биенал дэх Монгол павильоны уран бүтээлчээр урлагийн гавь зүтгэлтэн очрол сонгогдож, ирээдүгээс өнөөдрийг дахин нээх үзэгдэлтэй бүтээлээрээ дамжуулан ухамсарын гүн төвшин рүү үзэгчдийг хөтлөх болно. Монголоос оролцож байгаа бүх уран бүтээлчдэд амжилт хүсье.